Монголын үндэсний олон нийтийн телевиз үзүүлж байна. Хил хамгаалах байгууллага үүсч хөгжсөний 80 жилийн ойд зориулан бүтээв. Босго, Тотог. Телевизийн олон ангид түүхэн уран сайхны кино. Ерөнхий продюсер Мянган Боогийн Наран Баатар, Чулуун Баатарын Бат Сэнгэл. Ерөнхий зөвлөх Ошууч генерал Сэдвийн Сэргэлэн, Баригадын генерал Шархуугийн Лачин Жав. Зохиолч Далхагийн Норов. Ерөнхий найруулагч Намхайн Энх Түвшин. Ерөнхий зурглаач Ням Дугрын Аз Жаргал. Өвжмийн зохиолч Огтхийн Сэрог. Ерөнхий зураач Дашин Батмуу. Түүхийн зөвлөх Уранда Гончхийн Хүүжи. Продюсер Батсайхны Ариуна. Зурдугаар бүлэг Сорилт 1-р анги. Амиа өгч байж ажил үйлсээ авран хамгаалах цаг хилчин хүнд ирдгийм шүү. Эгзэгтэй ээдрээтэй хормд зөв шийд гаргаж эрслэн босож чадсан тэрл хүн шинхэн баатар гэдэг. Цаашид онц чухал хэрэг бүтээх даалгавартай тагнуулж сагаад аг илрүүлэхгүй, амийг нь эрсдүүлчихгүй гаргаж явуулах даалгавар яг тийм хохирлыг биднээс шаардсан юм шүү. Мянгасын 1944 баруун хязгаар байтаг богд. Нөхөр Сэдэн бол та үүнийг анхаарал даавна үсттэй. Тийм. Оо. Сайн байна уу нөхөр Маршлаа? Сайн байна уу нөхөр Иван уу? Та суу. Байлаа. Нөхөр Иван, та элчин сайд болохоос тагнуулч биш үү зтэ? Манай засгийн газраас хятадын засгийн газарт илгээх эсэргүүцлийн ноот бичгийг та биш, бид өөрсдөө танай засгийн газарт мэдэгдэх ёстой байсан. Ямар ялгаа байна нөхөр Маршлаа? Яагаад? Танайд хятад элчин сайдын ям байхгүй болохоор манай ардын гэмсрадаар дамжуулан шүү дээ. Сесерийн засгийн газар бүгд найрамдах Монгол ард улсыг бүрэн эрхэт улсыг гэж хүлийн зөвшөөрөөд таныг элчин сайдаар суулгасныг та үй үй мартаад байнад. Би
олон жил Монголд сууж дайны хүнд хэцүүг цуг амсаж байна. Зан занга авалтсан болохоор та эмзэлэхгүй бидстэй нөхөр чаявалсан. Манай эртний нэг номонд цэрин цээжиндээ бөөрөнд бөхсөн дөө байх сайн гэж үг байдгийг та үнийг санаж яваарай. Би танаас энэ үгийг хоёр дахь удаа сонсож байна. Тийм үү. За тэгвэл бүрт сайн. Сургаалаан боллоо. Яалаг нэ. Танай гадаад хэргийн ардын комиссарат Молотов манай эсэргүүцлийн ноот бичгийг Москвад суугаа хятадын төлөөний хүнд дамжуулахгүй гэсэн юм биз дээ. Дамжуулахгүй гэж хэлээгүй. Харин гоминдануудад хатуу цохилт өгөөсэй. Тэгэхээр хятадууд хорсож эсэргүүцлийн нот бичгийг өгөх биз гэж нөхөр Молотов хүссэн. Яагаад тэгж урамулж бодсон юм бол? Монгол хоцрогдсон буурай боловч хатуу чанга улс гэдгийг дэлхийд таниулах гэсэн болов уу гэж би бодож байна. Аа, ухаантан Японыг ялсан шиг үү? Тийм ээ. Бас өөр бодлогоч би. Хасгуудыг өөртөө татаж гоминданы эсрэг байлдуулах гэсэн танай бодлогыг зөв гэж үзэж байна. Бид тэднийг зөвхөн хятадын төлөө байлдуулах гэсэн юм биш. Хасаг, Чанту, Шинжаны Монгол төр олон үндэстний ястангууд өөрийнхөө уугуул нутгаас гоминданыхныг хөөн зайлуулж эрх чөлөөгөө олгосой гэж бид хүсэж байна. Тэгвэл манай баруун хил Батбих амр амгалан болох юм. Зөлдулсч өмнөд хил дээр инхтайнч хөрштэй байхыг хүсэж байгаа. Тэгээд таны өөрийн биеэр Москвад ирж энэ хэргийн талаар сайтар ярилцах дээр болох уу гэж нөхөр Молдов хэлсэн. Эсэргүүцлийн ноот бичгээ азнах хэрэгтэй болох нь дээ. Намын төв хороо засгийн газартай ярилцъя да. Тэд маань юу гэх юм бол? Уучхаар юм байна уу? Уучхаар юм байна уу? Минийхөө тэр данхтай цаг энэ шин нарт өглөөд өгч. Та батаас чинь захиа ирж гин үү? Алга алга. Тэгвэл хасаг командоныхын далуулчихсан юм билгүй? Эсвэл торгууд хүүхэн аваа биз? Тийм ээ. Хамун руу муха арвал нүтэн дээр чи яргараа шүү. Чам руу сайхан хардаг хүн байдгүй байлгүй. Гуйж биш. Гуйдаж байгаа сайхан харуулна даах. Тэр чин л үнэн бах. Тэгээд дараа нь нүтэн дээр нь юм гардаг байлгүй.
За сайн байна уу? Сайн сайн байна уу? Чи янжил хам уу? Янжил хам юм байна. За сайн байна уу? Сайн байна. Сайн байна. Чи дөндгөрөө дээ. Дээш суугаад. За сайн уу? Би шархуу байна. Чи намайг танихгүй байна уу? Энэ чинь ахлах төслөгч Батих мөн биз дээ. Эсвэл би айл андуураад ороод ирв үү? Үгүй ээ. Тэгээд энэ нэг сүвтис юм. Яагаад хөндлөсөөд байдаг вүлээ? Би Батын заставын орлогч дарга нь. Энэ миний эхнэр. Юунда ойлгох вэ? Бат сайн байгаа. Цусан говьяны одонгоор шагнагдаад гялалцаж яваа шүү дээ. Юм цусан говьяа дахиад шаргатчихаа юу? Зүгээр байгаа. Намайг командлаад л. Тоо хоёрыгоо яриад л. Хавтхийн нуруугаар дахиж яваа шүү дээ. Нэрэвэд зүгээр үү? Зүгээр. Маш сайн байгаа. Нутгийн дүү. Сайхан төслөгч болжээ. Дүндгэр. Дүмбгэр. Дүндгэр мөн биз дээ. Эх хүний замыг үзээ урт гэдэг юм. Танихгүй байхыг чинь харнаа гайгүй. Заставын дараа бүгдийг нь битсэн байх. Аав нь явуулсан байх. За. Бид хоёр танаад өвлж чинь. Бас сургуулц сурна. Хэдүүлээч амьдраад байж дээ. Төвд нэг хувийг голд үрэмчээс. Шинжааны захирагч шин шийд сайн
Гаминданы толгойдогч Чангай шигээ сэрг гуйжээ. Гаминданы морь сэргийн нэг хороо нисконгсын нэг бүлгийг хөх тохой чингэл хошуу руу явуулж байна. Шиншил цайгаас ойр дотны хүмүүдэд ярсныг товчл бас Аспаны босогчдыг устган дарж болохгүй. Монголын баруун талд түшиж газар эзлэн ахуд хэрэглэн гэсэн байна. Энэ үйл ба хавар Аспаны босогчд ядарс өдрөх тул тэр эгзэгтэй цагийг хүлээж байгаа гэнэ. Манай бодлогыг түүнээс өмнө хэрэгжүүл байс зохистой болно. Мөн зөвлөлтийг ба улаан Монголыг муулсан хуудсуудыг маш ихээр тарааж байна. Нөхөр чөө болсон. Гоминданыхан танаа дахин довтлогол. Та нар хүчтэй цохиж чадах уу? Танаа хилийн цэрэг юу хийж байдаг болс вэ? Та нар хятадуудаас айдаг юм уу? Эд нар хитрхи бие бариад байгаа юм. Хэргийн гол учир нь манай хилийн цэргүүд хилээсээ дотогш 15-аас 60 км байдлыг байгаатай л байгаа юм. Тэгэхээр Оспаныхан, Гоминданыхан яг манай хил дээр тулж ирчихээ. Бид эднэртээ улаан үүрээр нь тулж уулзахаас одоохондоо түтгэлцэж байна. Ер нь бол байлдаан гарахгүй гэж хэлчихжээ. Гэхдээ бид удахгүй ховдын ардын цэргээ ороод аваач. Мөн хинтигээс морин бригадыг аваач. Тэнд нис хонгоцоч байдаг болгоно манайстаа. Та нар тэнд хүч хурлуулж байгаа чинь зүйтэй байна. Гаминданыхын ямар хүч хил рүү татж байгаа вэ? Хэд хэдэн хороо Морин ба явган зэрэг бас нис хонгоц байгаа. Ер нь бол хилээс 30 км зайд орш давсан түнгэд нэг морь тороо. Булган чингэлийн бэлчээр 2000 зэрэг. Чингэл хошууны төвд 1500 зэргийн сая авч. Тэр сонж Бархолд хит хитэн хороо цэрэг би. А что там делают один из казахских главарей? Хаскин нэг толгойлогч Дуван гэгч юу хийж байна? 10 жилийн өмнө манай намд элсий гэж хүсэж бид нараас тусламж гуйж байсан нөхөр байгаа юм. Тэрний тухай эднэр баг мэдлэгтэй. Тийм биш ээ нөхөр Иван. Манай тагнуулууд тэрний судлаач байна. Тэр Дуван зөвлөлтийн хилийн ойр байрлаж зөвлөлтийн эсрэг суртлах болгыг явуулж байна. Гэхдээ хасгууд түүнийг дагахаас илүүтэйгээр сүүлийн үед Аспанд ирж нийлж байна. Тодорхой байна. Аспан юу хийж байна? Аспан бид нас тусламж гуйж байна. Хэрвээ туслаад сайн дэмжээд өгвөл хасгийн бүх босгочдоор барахгүй Шинжаан, Алтайн тэр олон үндэстэн ястангууд бүгдээрээ түүнийг дагана. Тэд бүгдээрээ Алтайн өврийг хятадуудаас цэвэрлэж эрх чөлөөгөө олохыг хүсэж байна. Нөхөр Сталин.
Тэгээд Оспанд та нар яагаад туслахгүй байгаа юм бэ? Та нарт буу сум байдаггүй юм уу? Бидэнд нөөц буу сум бий л дээ. Тэгэхдээ хамгийн гол нь үүнийг зөвлөлт болгос юу гэж үзэж байгааг л мэдмээр. Сколько людей может выставить? Тэр Оспанч нь хичнээн хүн гаргаж чадах юм? Тэдэнд чинь хичнээн буу хэрэгтэй юм? 400 хүн гаргаж чадна. Буутай болвол тэрнийг дагах бас хэдэн зуун хүн бий. Правильно я вас понял, товарищ Чойбалсан? Тийм ээ. Ер нь бол Аспанд тусламж үзүүлэхэд хэдийн хэрийн буу зэвсэг хэрэгтэй гэдэг албан бичгээр захиалга болгож явуулсан л да. Өөр ямар асуудал байна? Нөхөр Чойбалсан. Би... Я би мог лично... Оспантай өөрийн биеэр очиж болзвол ямар бол та юу гэж үзэж байна? Илүү үр ашигтай болно гэж би үзэж байна. Энэ талаар манай элчин Сайд Иванов та аль эрт санаачлаг гаргаж туслах байсан юм. Өнгөрсөн жилийн цэргийн захиалганаас 50 машин хасагдсан нь үнэхээр харамсалтай байна. Үнэхээр харамсалтай байна. Танайд Тэмэнжин байгаа биз дээ? Тийм ээ. Тэмэнжингээр бискэс эд бараа цэргийн хэрэгсэл зүүнэ гэдэг үнэхээр хугацааны хөвдөх үнд байна. Тийм тэнкетэй ачаад ах Тэмэний хүрэлцээний хөвдөж хэцүү байна. Урвагт сэрдвэн хасаг урианхаа 10-р өрхийг дагуулан Монголын ургалд алим хантай очиж нийлсэн шар булгийн орчимд байна. Тэд нар Аспаныг Монголтой эвдрүүлэхгүй байх ятгалыг явуулж байна. Тэдний дотор манай ажилтан байх хэрэгтэй болно. Сонорт төвөөс Аспаны харьяанд байгаа бүлэглэлүүдийг тодорхой мэдж бодлого зорилгын тогтоо. Өрх ба хүн малын тоо толгойг мэд. Эх орны эсрэг хорт явуулгуудыг хийж байгаа урагш тайсан сэртивийг жиж гүйсгэх тул оролцох хэрэггүй. Юм олж харж чадгүй. Тэр одоо тэр нэг нь цаашаа орж байна. Хад бодол харагдаад байна. Чамаг усны гудамжны таван лийн өгтөөс хэрэгтэйг нь олоод ир гэвэл чи яах вэ? Монгол нэр хоч. Ус ч нүү. Ногоо ч нүү. Эхнэр хүүхд нь ямар уу гээл эхлэнлээ нөхөр ахаа да. Энд бол чулуу хүний толгой хоёрыг ялгахаас л их тийм. Цэрэг сургаж явснаас дарга сургаж байсан. Чамаг нэг яач юухан заставын орлогч болгоё даа гэцхэв. Урдээр морил онд сурмаар байна нөхөр ахаа да. Дарга! Дарга! Йоу! Энд мөр байна! Хүрмөрний чимэр.
нөгөө салаад гараад нь мөр. Энд бүр хаа сайгүй явдаг болжээ. Одоо бүр ганцаараа. Болж ёо. Чи нэг зэрэг аваад тэр хүндрэлэг дээр гар. Амдаад очих байх. Ишгэ надтай амтаж. Бүр хай. Болж ёо. Хурдан яваад мөр үзтгэл юм бах та. Оо хин чи. Нагтаа гүйлж чаа одоо шиг. Гэхдээ ямар ч байсан очиж үзэх хэрэгтэй. Одоо ч баригтахаас өнгөрсөн дөө. Сайн цухтаж иш шүү. Ээ тийм. Гэтэл. Шинээр үзчих ва. Нааш ирэх юм байна та. Гэтэр. Энэ бол маршал Аспан хоёрыг уулзуулахын төлөө хийж байгаа худал сүрдүүлэг. Нөхөр чаа болсон гэрх гэж байгааг цагийн тултал нууцлах хатоо чанга тушаалтай. Гэтэл тэд хаанаас хинээс мэдв? Энэ талаар бид дөрөөс өөр нь мэдэхгүй. Харин одоо застагийн дарга мэддэг боллоо. Шалгах хэрэгтэй. Танаа нууц тэдэнд яагаад ил байгааг олж тогтоох хэрэгтэй. Хятадын талын баримтлагч урагчдын хоосон сүрдүүлгүү нөхөр чаа болсон талдах гэсэн бүлэглэл байна уу? Тэгэхээр та нарт 7 өдрийн хугацаа өгье. Энэ бүх асуултын зөв хариултыг олж чадна гэвэл би маршал бэлтгэх төр азны. Би өөрийнхөө шугамаар шалгах гэв. Арай шахах хугацаа байна нөхөр. Гэрэг том болчих. З
За яхав 10 хоног. Тэрнээс цааш хугацаа байхгүй шүү. Оспан энэ уулзалтын талаар мэдж байгаа юу? Маршлиг ирсэн цагт Аспаныг өрнө. Аспан зөвхөн 10,000 харьяадтай босогчдын толгойлогч. Тийм болохоор тэрэнд урьдчилан хэлэх, тохирох шаардлагагүй. Танай нууц гүйцэтгэлийн шугамар шалгахад дөхөмтэй хурдан бид давхар шалгаж баттгая. Та хоёр ягаад уурахгүй байна? Нөхөр байгаад ингэ дараа. Миний хувьд нэг юм бодол байна л да. Аспаныханд зэвсэг цэргийн сургууль заа сургаж байгаа манай нөхдүүдээс аль овсгоотой гэсэн хоёрыг олж энэ хэрэгт явуулвал яасан гэж боддог юм. Явуулнаа болно. Гэхдээ би өөрийнхөө үнийг бэлдэж явуулна. Энийг явуулах гэж. Батыг явуулвал яасан юм? Үгүй ээ. Харин энэ ажиллагаанд казах хэл мэддэг, казахчуудын ёс заншлыг гадралдаг хүн байвал илүү тохиромжтой. Энийг явуулж болох. Сагдаг явуулъя. Зөв. Тийм итгэлтэй нөхөр үү? 34 оноос хойш олон даалгавар биелүүл шалгагдсан. Ер нь зөрг зөрх чулуул гэсэн үг. Нууц халдагдаж болох бүх сүгийг шалгах хэрэгтэй. Оспан зориулсан зэвсэг тээвэрлэх хэсгээс нууц халдагдаж болох юм. Магдгүй ээ. Шалгана. Эхний цуванаас 3 машин өвдрээд энэ бүхэнд айлын гадаа засаж 3 онс. А Орос Монгол дарга зэрэг нийлсэн 10 хүн байсан. Тэрнээс гадна наад бичгийгч нь авчирсан мөрийг урвагч Алимхан оргохийн урд өдөр унж явсан гэж байна. Тэр мөр урвагч баг дарга сэтгэм. Их болог тодорхой болж байх шив. Эдгээр урвагчд гаминданыхантай нэгдэх зорилгоор шаардхад хурч очсон гэж байгаа. Тэгэхэр сагдагаа тийш нь явуул. Аспан улс төрийн зөвлөх хоёр хүн. Хасхийн бусад олон бүлгийг өөртөө татах ажлыг хийх хүмүүсийг гуугаад байгаа. Ийм улсуудыг явуулж давхар энэ ажил чиглүүлээ. Тэгэхэр би та нарт Хуучин аймгийн дарга байсан Хови Нагая нарыг зөвлөх өгнө. Бусдын ардын сайн дурсны хүчээр гүйцэтгэнэ. Дестаратай хэд хэдэн операц явуулж босогчдын хүчээр тэнд байгаа гаминданыхныг Алтай Шинжанаас шахаж гаргах гэж төв хороо засгийн газар үүргэсэн. Та нар бэлтгээд надад танилцуул. Хугацаа 3 хоног. Хүн хүч хүрэлцээтэй биз дээ насан гэрлээ. Танаа тагнуулын бүлэг энэ ажлыг гардаж хийх ёстой шүү. Хасаг урайх торгууд гээд олон хүн бий. Тэдний гол зорилго бол баруун хилийг их амглан болгож амар тайван амьдрах. Энийний төлөө хүчээ өгөхөд бэлэн. Энэ бол тэдний үнэнхүү идэвхтэйлэн зүтгэх гол үндэс суурь нь болж байгаа юм л да. Тэгэхээр бүгдээрээ нэг зүйлийг сайн тогтоож яв. Нэгч цэргийн албан хаагч хил алхахгүй. Дандаа сайн дурынхан байх ёстой шүү. Сагтаагүй. Маршлын амь настай холбоотой хэрэг гэдгийг ойлгож байгаа биз дээ. Ойлгож байна дарга, яг ойлгож шүү. Би энэ бөөндөр толгойгоор дийнч тавиад явж шүү. Танд өөх хэрэг байхгүй. Тийм ээ. Зөв. Энэ том айлыг бүгж яваа хүнд өөхөж болохгүй. Би өөхгүй. Аа. Хамгийн гол Маршал нааша явсныг яаж мэдв? Кин кил тэр маш чухал. Бас гоминданыхан мэдсэн байна уу? Үгүй байна. Та тэрийг олж мэдэх хэрэгтэй. Тийм. Гэ. Тийм нэг олон усууд нэгэ бүгдээр нь цугуулчаа. Тэгээ цаг хугацаа бага байв. Би байж шүү. Тэр гол гол хүмүүс ачих. Болохгүй. Яга тэр үлээ. Гэхдээ таны энэ удаагийн гол даалгавар бол энэ захианы эзнийг олох. За тэгээд ямар учир шалтгаатай, ямар хэлхээ холбоотойг нь
олж илрүүлээд өөрийн биеэр ирж илтгэх. Та ерөөсөө өөр юунд ч оролцож болохгүй. Ойлгоо, ойлгоо. Агай. Юу бас? Энд кисэж. За. Манай тэ хүмүүс нь тайч. Түгэл баба. Төлөөлөгчөө. Энийг өгч болно үстэй. Даама, үгүй ах. Танд өгч байгаа. Би хамгаалж. Дарга энэ яа юу болж байна? Энэ над өгч юм уу? Тийм байт. За гялала. Гэн наадахч нь харин хоошны хэд байх шиг. 10 жилийн өмнө буян төлөөлөгч над өгч байлаа. Би нуус холбоочноор хил тавж эцэг эхтэйгээ уулзаад ирж байлаа шүү дээ. Гэхдээ би наадахыг чинь дуугаргалгүй ирсэн юм шиг. Удаагүй. Өглөө гэвэл гансаас гэж юм дээ. За дарга. Өмг инги. Манай казакийн юусанд хамгийнхан сайн хүн дээ. Бэлгэлдэг. Тийм үү шагш бай. Би энийг дарга тэнгаан бэлгэлье. Танд бэлгэлье. Зүгээр те үгүй ах минь. Энэ танд ч бас хэрэг болох байх. Харин эргэж ирэхэр чинь би нэгч байгаа танаас авна шүү. Гэлэла. Гэлэла бүм. За танд гарда. Би энэ гоёр зэвсэгтэй болж байна. Нэг бовой, нэг нь гот гой. Би одоо зүгээр бэлтэн дэ. Зэ. Хөөе. Энэ юу юм? Келийн заг мөн үү? Яг кел. Энэ үү? Гүндлэн болог гэдэг газар. Ээлглэ, ээлглэ. Шилийн цайн хулгач. Жоро мөрний наймаачин. Би одоо кенте уузахыг ам бүр гадарж л байна да. За тэнд их сони юм болно. Явь, хойгдсан. Явь. Юурээсэн шахс байна. И хөдлөй да. За. Бодгоомжтой яваарай та. Биеэ сайн бодоорой. За. Аа бүгдээ. Бүгд сайн сууж байгаарай. Би дайжгүй яваад ий. За, сайн яваарай та. Тэгээ. Бай юу хэлээ. Замбек. Орламбек. Шоныг амдаар нь барьсан хүн тавьж болох уу? Тэгэх юм бол байхын хэрэг юу байна? Шууд алхах хэрэгтэй шүү дээ. Үгүй. Би наа шаны шинж яаж үлдэхийг харах гэж амдаар нь барьсан байхгүй юу? Аа. Та тэгвэл шон махнаас гаргаж энийг ногоонд оруулах санаатай ам өчгийг авах нь дээ. Чи яг зөв хэлжээ наа би тэгнэ. Чи ишна байж чаа. Би өшиж цаадгийн шинж яаж үлдэхийг нэг шунт харуул бай тэгв.
За сало. Бүгд ингэж чадсан уу? Мэтлээ. Тэгвэл шинэ нэг хүн шинэ юу гэж? Маршал ирж магадгүй гэдгийг. Кин гинэ? Маршал ирж магадгүй гэдгийг хожирч сумын дарга Бакитаас дуулсан. Тэгээд бид нар Осфаныг хорлохын тулд Шавасан нааш нь ирүүлэхгүй байх арга сэдэж морины хүзүүн захаа зөөж явуулсан. Тэр захаг би бичсэн. Амь өршөөхөй гой. Надад өөр ямар нэгэн санаа байхгүй. Энтхийн хасаг Монгол ноёд Осфаныг улааны талд орох вэ гэж их айж байна. Тэр үн нь үү? Үнэн билгүй яах вэ? Яагаад тэд нь Осфанаас айж байна? Тэр чинь олсон олзоо бид нартай хуваахгүй. Бас тэгээд Монголоос оргож ирсэн бид нарыг нааш нь бариулах арга самбаа сэтээд байгаа юм. Тэгвэл тэр хинтэйч бич. Аран чи сертив гэж гаргах нь үсгэн зор. Ойлголоо. Болсон уу? Бүгдийг биччихлээ. Зээ. Чи яагаад над руу ирдэ чи? Шиний аргамшаа хүрхгүй. Хэрвээ шин над халдах юм бол би чамайг энэ харжин. Энэ харжин. Энэ ярахгүй шүү чи. Ара буутах гадагаа юм биш үсттэй. Хоёр гурхан нүгхэлээд зэгэд амир шин гэж боддог шимүн тэнхгүй юм аа. Шамиг алсан ч яах вэ? Ах минь, та утсан чиний улаан амийн минь өршөө. Би насан туршдаа танд мөргөж сөгдөж явах болно. Тийм үү? Шивэна, сугтан үүртөө байсан нөхрийнхэн өөрлөн хутгалаад чи заставын хэдэн хүнийг олсон. Тэрийг марцсан гэж үгүй. Тэр олон хүнийг яаж устгасан? Би шамтай тоосоо хийх гэж ирсэн шүү. Бурхан дээр ирвэл доломыг өршөөж гайрл. Би амьд явмаар. За тэгвэл. Бид нар чи миний эцгийн амийг хараасан. Тэгээд би бид нараас өшөөгөө авсан үүр юм ба. Шабуу хутлаа хэл. Нэрэ дээр. Шиний эсэг хас Монгол айлуудыг нь гудлаа хэрхээр давуулаад улсаас урмуулж яваад тэдэнд хөнөгдсөн байгаа шүү. Харин манайхан ийг дотоо хийсэн. Хэрвээ ший байсан бол шамаг эсэгтэйш нь суг бодох байсан. За шийдэгвэл эсийнудаа үгүй хэл шатна уу? Хэлээ ах минь, бүгдийг хэлээ. Та миний амийг л өршөө. Үнэн байс? Үнэн байлгүй яах вэ? За шийдэгвэл миний энэ гутлын нүгийг долоож ийг тангаргална бодоогүй. Тэгээд ийм байна. Энэ хасаг Урьян хан айлууд энэ келийн санаас нүүж ирсэн байна. Тэдний дотор хэдэн хүн босож явахгүй вэ? Кинхэн байна. Бас Гуминданы цэргэн баз хан баг чи гэж чадах юм уу? Тэгвэл кел. Кел одоо. Би таны. Шивэр миний бас уудыг доодох гинэ. Шамд Монголын уудыг доодох хэрэг байхгүй. Хашуу даан хятад маазун туслах нь чамтуу гинтэ. Бичээ чин торгууд хүм би. Бас нэг хоёр хасаг би юу хийдгийг би мэдэхгүй. Үнэн үү? Үнэн үнэн үү? Сертив чи сайн сонсож бай. Энэ урагшигаа модно миний чих болдог. Энэ хатнууд нь эднүүс нь миний нүд болдог. Чи гол хийж чадахгүй шүү. Гол хэлэх юм бол босгүй. Нэр юм бол би шамайг одоосоо. Ари! Хи яасан?
зоригтай юм шиг хүн байна. За яваш. Явда. Яасан? Ши яагаад энэ? Эсвэл би шамаг чиний амиг ку. А? Ку. Яагаад энэ явшдаг? А та намайг чон хоодой юм ли ах юм бэ? Монгол шууд чинь шон бурхсан бурхан байдаг гэдэг. Тэр ирээр шамаг аваад явсан боллоо. Шу яваш? Дэшм яв гэж. Нордынбек. Нордынбек. Аа, шидэрэг хара. Ийм ба шт. Ой. За, энэ шон яаж үлж байгааг ши харсан уу? Харлаа. Би таны яг л алхал байх л гэж бодчихлаа. Нүгэл гэж бас байна. Бийн мосын юмнуудыг сайж нь харуул гараан бузарлахгүй шүү. Энэ хэр ховс юмсээр та нарыг аягуул алан да. Юу гэнэ? Ши бас юм ярьдаг болсон уу? Би Казах Монгол ноёдын жоро сайхан мөрдийг хулгайлахан болоод Кэттин гаминданырын жолгар сайхан мөрдийг хулгайлдаг болсон. Хулгайч гэсэн жоор болж байгаа шүү. За сайн байна. Чи тэгвэл намайг дараа ирэхэд байна шүү. Тэр Кэттин юм тэмдэгтээ хоёр сайхан жоро нарыг авчих чадах юм уу? Удаалаа бол та. Цэргийн актнаас нь хулгайлаад шингэлийн бургасанд кэрэл хайцсан байгаа. Аа тийм би. Одоо нахгүй. Нордынбек. Ой. Чи тэр хідэн адууга энийг хасгар шаар өгнөөс дүүлүүд байгаа. Тэр омгийн нахлагч Молдад авчиад өгч. Тэгэд яах юм? Тэгээ яах вэ? Тэднээс хэллээ. Чи Усманы Бэлэг гэдэг өгч. Болно үстэ. Тэгээ. Тэгсэн дээр яагаад гэвэл би тэр хасгар доогдон Усманыг күчтэй болгох гэж хэлж байгаа юм. Тэднийг хятадын төлөө тэмцэлдэг. Та нарыг ч гэсэн нутаг нугаран хятадыг хөөж хайна гэж бодож байгаа юу? Хэн бодлоо удаан сагт бүхэмдэл байгаа шүү дээ. Сайн байна надад бяк. Сайн байна. За. Яв их хэвлээ. За. Чиний хоол болохгүй талдарсан байлгүй. Зээ. Морян, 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 Морян